сайн бацгаана уу? Туяа байна. За өнөөдөр би та бүхэндээ хан төгөл хотхны хамгийн гой хаусыг нь танилцуулж үзүүлэх гэж бүгдээрээ цуг орж үздцгээе. За хан төгөл хотхон маань нүхтийн ам, арцтын амны яг гол байрлалтай. За эхний ээлжийн хаусууд нь ашиглалтанд орчихсан байна. Хамгийн гол онцлог нь орчноо маш гой бүрдүүлж байгаа. Миний ард харагдаж байгаа энэ гой нуурыг харж байгаа. Энэ бол хиймэл нуур 2200 метр квадрат талбайг хамардаг. За дээрэс нь ингээд ногоон байгууламж битүүх нь хотхны нийт талбай 70% нь дан ногоон байгууламж байх юм байна. Хаусуудаа гадналаас харах юм бол Европын сонгодог одоо неоклассик загвартай харагдаж байна. Харин одоо дотроо ямар байдгийг цөмөрөө цугтаа орж харцгаая. За цуг орцгаая. За өнөөдрийн бидний танилцах хаус маань 300 метр квадрат, 4 унтлахны өрөөтэй, 3 арын цэврийн өрөөтэй, 2 давхар, бас 2 гараажтай. Одоо цөмөрөө орж үзцгээе. За хаустаа орлоо. Хамгийн түрүүнд энэ хаалга маш хүнд төмөр хаалга байна. Энэ бол Орсын Legrand гэх брэндийн хаалга. Дуу чимээ тусгаарладаг. Дээрэс нь хүүтэнд маш сайн төсвөртэй. Одоо сүүлийн үед Монгол баригдаж байгаа хаусууд ихчлэн ийм Орс төмөр хаалга хийдэг болсон мэлээ бодвол манай орны нөхцөл байдал бас их сайн таардаг юм шиг байнамаа. За ингээд орж ирээд харахад коридор хэсэг ямар том уртгааг та бүхэн харж байгаа. Дээрэс нь хангалттай хэмжээний өргөн. За энд байрлуулсан энэ хувцсын шкафнд бол одоо гэр бүл нь хэдэн ч тооны бараг гишүүнтэй байсан. Хувцсууд нь бол хангалттай багтахаар юм том шкафнууд байрлуулж өгсөн юм байна. Надад энэ бас их таалагдж байна. За энэ манайх шиг тоо шаратай газар энэ үүдний хэсэг юм чулуун хэсэг, чулуун шал оруулж өгсөн их зүгээр. А гэхдээ чулуун шалын нэг бас нэг жоохон манайх шиг хүүтэн газар таардгүй юм. Гутал талал гიშгэхэр доороос ингээ хайраа явчихдээ шүү дээ. За тэр асуудал нь бол шийдчихсэн. Яг энэ чулуун шалтай хэсгийн доотлол шалны халаалттай. Тэгэхээр ямар ч үед гутал талсан доороос хой бүлийн шалан дээр гიშгэнэ. За энд байгаа энэ хаалганд хаалганы цаанд гараж байгаа. За гараж руу ингээ шууд орчихгүй эндээ бас юм коридор хэсэгтээ хоёр юм хаалгатай. Тэгэхээр ямар очиртай вэ гэхээр гаражт байгаа угаарыг ямар нэгэн бохирдталтай агарыг гэрлөө шууд нэвтрүүлэхгүй гэсэн ийм агаарын хаалт үүсгэж өгсөн. Энэ хэсэг надад маш их таалагдчих. Надад цөмөрөө гараж руу норж харъя. За, гараж руугаа орё. Гараж нь хоёр машины зогсоолтой. За гэхдээ хоёр машинд бол хангалттай том хэмжээтэй энэ ханнуудаар тавир байрлуулах бүрэн боломжтой. А дээрэс нь эндээ үйлсний өрөөтэй. Үйлсний өрөөнд бас хөрхөн том. А энэ хан төгөл хотхны хувьд болохоор дэд бүтц нь бүгдээрээ төвийн шугамд холбогдчихсан учраас одоо энэ дээр нэг их тийм айхтар нэмэлт зүйлүүд бол байх шаардлагагүй. А бас төвийн шугамд холбогдсон учраас ашиглалтын зардал нь бас өгөлдөө гайгүй гэдэг юм ээ. Босод холбоотойгоо хаваасуудыг бодвол. За цөмөрөө ийшээ яваад үндсэн хаус руу орж үзье. За, үүдний хэсгээс яг гэрлүүгөө орох хэсэг маш хангалттай бас том хэмжээтэй. Дээрэс нь юм гэрэлтэй орчин намайг өгч чинь л да. Яа гэж бодсон чи яг энэ шатны хонголт 2.8 метрийн өндөртэй юм том цонх байрлаж өгсөн байна. Тэгэхээр энэ хэсгээс эндээс ингэж орж ирсэн гэрэл нь энэ бас үүдний хэсгийг маш сайхан гэрэлтэй цэлгэр болгож харагдуулж байгаа юм байна. За, ийшээ юу байна? Хари цөмөрөө. Энд бол зочны найлын өрөөний хэсэг байна. За бас энд унтлахны өрөөнд байгаа хүн энэ найлыг хэрглэж болно. За ийшээ. Нэг хөөрхөн жижигхэн унтлахны өрөө байна. За энэ унтлахны өрөөг зочдод хэрэглүүлж болно. Эсвэл гэртээ үйлчлэгчтэй бол гэрээ үйлчлэгчийн өрөө байж бас болно. Яг хажуудаа нэг өрөөтэй. За энэ өрөөг бас харуулъя. За энд болохоор угаалгын өрөөний хэсэг байна. Надад бол хэмжээ нь хангалттай том санагдаж байна. Угаалгын өрөө гэхэд те ямар том юм бэ? Том өрөө санагдлаа. За. Одоо энэ шиг ингээд өргөжлүүлээд том өрөөгөө шууд орж харцгаая цөмөрөө. Том өрөөнд орохын өмнө энд нэг хаалга байна. Энэ хаалтны цаана юу байгааг харъя. За энэ бол шатны хангал. Шатны ангилыг маш одоо ухаалгаар шийдэж өгсөн байна л да. Айл гэрт ямар нэгэн зүйлийг хадгалах агуулгын хэсэг заавал хэрэгтэй байдаг. Энэ бол ингээ агуулгын хэсэг болчихсон байна. Шинжлэх ухааны далт гэдэг ч юм уу. Өвлийнхөө хувцснуудыг ийшээ ингээ далтайчих боломжтой. Шатны ангилаа ингээд маш ухаалгаар шийдэж өгсөн таалагдлаа. За энд
хан дээр смарт хоум систем байна. Францын Legrand гэх брендийн. За эндээс гэрийнхаа бүх одоо хөшгнүүдийг хоёр давхрын хөшгөө бүр цаад нөгөө өрөөний хөшгч юм уу те бүтэх бүх хөшөг бүх гэрдүүдээ эндээс удирдах боломжтой. Дээрэс нь хаалганы гадаа хүн ирэхэд ингээд камер ашиглаад хаалганы цаг хэн байгааг харах боломжтой юм байна. За ингээд том өрөөний хэсэгт орцгоё. За том өрөөнд орж ирээд харахад надад энэ цанхны хэлбэр маш их таалагдаж байна. Дээдлээс ингээ хаас дуугараа явчихсан учраас. За яши том өрөөний хэсэгт сууж үзээд диван дээр нь хэр тогтой байна. За ингээд суухад яг энэ том өрөөний хэсгийн таац нь шуу нуруу таацтай дээшээ 5 метрийн өндөртэй таац. Гэхдээ энэ шуу нуруу таац чинь тэрнээсээ бүр илүү таада 5 метрээс илүү өндөр юм шиг мэдрэмж төрүүлээд идэм юм л да. Ийм учраас дээшээ хязгааргүй явж байгаа юм шиг. Тэгээд яг энд ингээд суугаад харахаар надад бүр маш том массивны бүр том хаус дотор сууж байгаа юм шиг мэдрэмж төрж байна. Ийм таад бас гоё юм шиг мэдрэмж нь өөр болчтой юм байна. За ийшээ. Юу вэ харъя. За энд бол хааллах хэсэг байна. За яг энд зацсан байгаа 6 хүний хааллах хэсэг байна. Гэхдээ энд гарч байгаа зай тэнд байгаа зайг хардаа бараг 10-12 хүний суудалтай одоо ширээ тавихад хангалттай багтахаар том хэмжээтэй харагдаж байна. За яг хооллох хэсгийн дээр air condition байрлуулж өгсөн таацандаа суулгасан. Ер нь манай сүүлийн үеийн байрлууд одоо хэр олон юм air conditionтэй байдаг үлээ тэ. Тэгэхээр air condition-ыг цаанаасаа ингэ суулгаж өгч байгаа нь бас том даваа тал гэж бодож байна. Таацнаасаа үлээсэн. За энэ галтгооны хэсэг. Одоо энэ хооллох хэсгээсээ хэр том байг надаар баримжуулаад хараарай. Айланд нас юм хангалттай хэмжээний том айланд хийчихсэн байна л да. Тэгсээрнээсээ одоо энэ хоёрын хоорондох зай бас хангалттай том байна. За энэ айландаас энэ цонх хүртэлх зай бас ямар том байг та бүхэн хараарай. Айланд ер нь голдоо юм том байх их гоё байдаг л да. Хоолох дуртай хүмүүс бол ихчлэн л ийм том айланд дуртай байдаг. Ийш шүү терас руугаа гарах ийм хаалгатай. За том өрөөний хэсгээс бас тэр цаанаас гарах хаалга давхар байгаа. За терас руу зөв рүү гарч харъя. За эндээс ингээд нуур харагдаад усан оргилуур сонсогдоод ямар гоё орчин байгааг та бүхэн өөртөө харж байгаа. Харагдах зол үнэхээр одоо үнэхээр үзэсгэлэнтэй харагдаж байна. Ямар гоё юм бэ? За терас таалагдсан уу? Одоо бүгдээрээ дээшээ хоёр давхарт гарч үзье. Ерөнхийдөө нэг давхар болон терастаа танилцчихлаа. Дээдлийн давхар ямар байгааг одоо бүгдээрээ харж сонирхцгаая. За энэ хэсгийн таазны өндөр 7 м. За ийм өндөр таазн дээр энэ үндсэн авжуур бол үнэхээр гоё үзэсгэлэнтэй харагдаж байна. За хоёр давхарт гараад ирлээ. Хоёр давхартаа эндээ ийм хоёр хүүхдийн унтлахны өрөөтэй. За энд нэг офисын өрөө байна. Ийшээ мастер унтлахны өрөөтэй. За энд байгаа хаалга бол хүүхдэд зориулсан 0 өрөө. Одоо бүгдээрээ энэ захаас нь ахгуулад өрөө болгонтой орж танилцъя. За энэ өрөө таасны өндөр 4 м. Хоёр хүүхэд цуг байхад бол агаар булацалтаад ахаргүй одоо метр квадраттай хэмжээ маш том. Дээрэс нь одоо терас руугаа гардаг. Терастаа. Тэгэхээр хоёр одоо ихэр хүүхэд ч юм уу эсвэл ойролцоо насны эмэгтэй хүүхдүүд, эрэгтэй хүүхдүүд энэ өрөөнд орчиход хангалттай хэмжээний том зайтай юм хөрх өрөө байна. За энэ шавс өрөөрөөр орж үзье. За энэ офисын өрөө бол яг мастер унтлахны өрөөний хажууд байрлаж байгаа балкон байхгүй. А тэгэхээр бас заавал офисын өрөөгөр биш бага насны хүүхдүүдийн унтлахны өрөөгөр бас зохион байгуулах боломжтой. Таасны 4 метрийн өндөр. Ер нь энэ хоёр дахь харт байгаа өрөөнүүдийн таасны өндөр бүгдээрээ 4 метрийн өндөртэй. Одоо яшээ бүгдээрээ мастер унтлахны өрөөгөө орж үзье.
За мастер онлохны өрөөнд орж ирэнгүүт өөдөөс шалнаас таац хүртэл ийм том цонхтой. Дээрэс нь эндээсээ шууд террас руу гарна. Одоо террасыг харуулъя. Маш гоё террастай. Таацны хувьд энэ маань бас 4 метрийн өндөр таацтай шүү дээ. Дээрэс нь яг тэр хамгийн өндөр цэг дээрээ air condition суулгаад өгсөн. Орноосоо хол зайтай. Тэгэхээр шууд нөгөө зулаа дээрэс ингээд бэрүү хүүтэй агаар ороод харгу үлээлт нь маш гоё таарч өгсөн. Тэр ногоон гэрэл асч байгаа зүйл бол хөдөлгөө мэдрэгч ямар нэгэн гэрээсээ одоо хол явахтаа энэ хөдөлгөө мэдрэгчээ идэвхжүүлээд явчих нь өрөө болгонд байрлалтай. За энд болохоор галын тохиолтой байна. Бас өрөө болгонд байрлаж байгаа. За ийшээ болохоор мастер ариун цэврийн өрөө байна. Одоо дотор нь орж харъя. За энд болохоор хувцсны өрөө байгаа. Одоо хувцсны өрөөгөө орж харъя. За давуу тал нь гэвэл ийм том цонхтой. Тэгэхээр байгалийн гэрэл орно. Дээрэс нь агаар сэлгэлт хийх бүрэн боломжтой юм байна. За ингээд өндөр таацтай ингээд байранд орчихсон чинь би өөрөө бүр ингээд жижигрээд намхан болцсон юм шиг тийм мэдрэмж надад төрөд байна. За одоо ийшээ хүүхдийн ариун цэврийн өрөө рүү орж үзье. За хүүхдийн ариун цэврийн өрөө хийрнээсээ ямар том юм бэ? За энэ тоноглолтын хувьд ариун цэврийн өрөөнд бүгдээрээ Bravat гээд герман тоноглолттой цаана холбогдож байгаа усны хоолойнууд бүгдээрээ ган усны хоолойтой. За энд шүршүр болон бааныг нэг дор шидэж өгсөн байна. Хэмжээний хувьд бол маш том одоо бусад байрнуудын мастер ариун цэврийн өрөө ерөнхийдөө иймэрхүү хэмжээтэй юм тустай тосгортой байдаг. За хэмжээ том учраас энд бас пар байрлуулж өгсөн байна. Тэгэхээр ариун цэврийн өрөө бол баян сайхан тулаахан байх боломжтой юм байна. За одоо ийшээ гараад дахиад нэг унтлахны өрөө байгаа. Тийшээ ууш сонирхцгаа цөмөрөө. За энд хүүхдийн унтлахны өрөө байгаа. Хаалганы хувьд угаасаа энэ хоёр давхар маань 4 метрийн өндөртэй өндөр таацтай учраас 2.40 өндөртэй дээрээс нь тэмтэмтэй хаалга хийчихсэн. Тэгэхээр хаалгаас ихгүй харагдчихаа миний өндөртэй харьцуулахад таахаар. За одоо ийшээ орж үзье бүгдээрээ. За энэ өрөөний хувьд эмхтэй хөвгт байрлахаар зохион байгуулсан байна. За балконтой өрөө, террастай, бас террасаас нь view их гоё харагдчихээн. За энэ ийм багантай ор бол ер нь хэр баргийн өрөөнд бол зай ажиллаад таар төгөлтэй хэтэл. Гэтэл энэ өрөөнд бол таархаас гадны өрөөний зайнаас ерөөсөө аваагүй маш том харагдчихээн. Хүүхдийн өрөө ярьж байгаа дээрээ хүүхдийн тоглоомын талбайгаас танилцуулъя гэж бодож байна. За хаан төгөл хотго маань хүүхдүүдийн насны ангилаас нь шалтгаалаад ийм дөрвөн төрлийн тоглоомын талбай төлөвлөж байгаа юм байна. Нийт одоо тоглоомын талбай хамрах хүрээнд 5100 м квадрат буюу одоо Монгол урд хожид байгаагүй ийм маш том тоглоомын талбайг төлөвлөж өгсөн байна. За 0-аас 3 насны хүүхдүүдийн тоглоомын талбай хэсэг нь энд байна. 3-аас 6 насны хүүхдүүдийн тоглоомын талбай энд. За 6-аас 12 нас, 12-аас дээш насны хүүхдүүдгээд насны ангилаар нэг ангилчсан. Яа тэгэхээр насны ангилаас шалтгаалаад хүүхдүүдийн биеийн хөгжил янз бүр байдаг. За дээрэс нь одоо бага насны хүүхэд том хүүхдүүдтэйгээ холдож ингээд тоглохгүй одоо гимтээчгүй тус тустай яг өөртөөхөө биеийн хөгжилд таарсан тоглоомуудаар ингээд тоглох бүрэн боломжтой болж байгаа юм байна. За энэ 50 дахь тоглоомууд нь дайн олон шивэд зэрэг усад үйлдвэрсэн дэлхийн алдартай брэндүүдийн тоглоомуд байна. Жишээлбэл Haagen's гэвд дэлхийн маш алдартай хүүхдийн тоглоомын брэнд байдаг. Тэр брэндүүдийн тоглоомуудыг энд байрлуулж өгч байгаа юм байна. За яг хүүхдийн тоглоомын хажууд ингээд гүлтийн зам ороод ирсэн байна. Энэ гүлтийн зам нь ингээд бүр тэр холоор ингээд тойрчоод яг модон дундуур явсан гоё гүлтийн зам 1200 м буюу 1 км 200 м одоо үргэлжлэх ийм урт гүлтийн зам бас барьж өгчээ. За хүүхдүүд маань энд ингээд тоглохоос одоо хотхон дотроо ингээд аюулгүй тоглохоос гадна хотхон дотроо цэцэрлэг дугуйландаа хамруудад явах бүрэн боломжтой. За хотхоны 1-р ээлжийн хэсгийг нь харж гээд за 2-р хэсгийн энд ингээд баригдана. 3-р хэсэгт тэр уулын хираар баригдана. Тэнд харагдаж байгаа тэр гой гэрэлтж байгаа байшин болвол хотхны клуб хаус. Энд одоо хотхны үйл ажиллагаатай холбоотой эсвэл одоо найз нөхдөд хувиргатай ч юм уу тийм клуб хаусыг юу яаж ажилладаг бүгдээр мэдж байгаа. Клуб хаус байгаар тэр хаусыг бол ашиглаж болох нэ. За өнөөдрийн хамт төгөл хотхны хаус та бүхэнд таалагдсан бол өөртөө ирээд үзээрэй. Би дээр тайлбар хэсэгт Facebook хаягийг нь оруулсан байгаа. Facebook хаягаар нь холбогдоод та бүхэн өөртөө ирээд ингээд дотор нь
ороод үзэрээ бас энэ гоё нуурын эгээр бас аялаад үзэрээ маш гоё орчин бүрдүүлсэн байх шүү. За та бүхэн баярлалаа. Дараагийн удаад ямар хаваасан дотор орж үзмээр вэ? Ямар байран дотор орж үзмээр вэ? Коммент хэсэгт сэтгэлээ бичээрэй. Баярлалаа. Баяртай.